Эх орны өглөө хөтөлбөртэй хамтдаагаа үзэгчдэд баярлалаа. Бид яг одоо Монгол улсын Гавьяач өвчгчин Базар Рагчаатай ярилцах гэж байна. Өглөөний мэнд төргийн. Өглөөний мэнд. За, тэгэхээр таны хүүхэд насны гигант урсамжаас ярилцлага эхлэе гэж бодож байна. Таны хүүхэд нас хаана өнгөрсөн бэ? Хүүхэд насны гигант урсамж гэж хэлсэн чинь шууд гигээ татгалзах болж байна шүү дээ. Миний хүүхэд нас бол ер нь бол ухаан орсон цаг үеэс эхлээд тэр одоо яг гигээ татгалзсан тэр хүүхэд нас бол Улаанбаатар хотын 40,000 төгрөгийн одоо мөнгө зөвя гэдэг үсний 2 дугаар байна. Аа тэгээд бас тэр үед манай Монголч Улаанбаатарчууд ер нь цусланд их гардаг байсан. Шаргамартын цусланд тэр орчны байгаль амт найзууд бодогч юм л да. Тэгээд хүүхд насны дорсонс гин бодол шууд сая ингээ хэлэнгүүцэн алтаараацаа ингээл оройдоо ингээл толгой шүрэх гэж байгаа чиг байшингуудтайг ор дугараал хүүхдүүд гадаа тэр үеийн хүүхдүүдийн тоглолт дүг гэдэгэ чон дарог гэж гагсан гинжиг таслах дүн гэл яг ингэж л хаалга өвд цонхнуудаас ингээд тэрээ нэ ороорой хоолой дээр орой хоолой дээр гэл яг иймд орсонч орж ирж байна. Тэгээд цуслан дээр болохоор янз бүрийн индиан болдог бамбагаар панераар бамбаа хийдэг мөчр уголд ном сум хийдэг тэгэл өөрсдөө л нэг л киноны бат тэр үед индиантай кинод их дуртай байдаг гэсэн. Тэгэл 2-3 бүлэг болчихвол индианчууд гэж хоорондоо байлд тоглодог. Ийм юмнууд гэгэн туяа цацруулал болчих юм. Хүүхд толгон өөрийн гэсэн одоо нэг тийм гэгэн мөрөөдөлтэй байдаг штэ тий. Нас насны хувьд өөр өөр байгаад идэг. Өсвөр насндаа бол яг чинхэн өөрийгөө хэн болох вэ тий? Ямар мэрэгчлээ хүн болох вэ гэдгээ олдог. Тэгэхээр та яг өөрийнхөө бодчихсон тэр мэрэгчлийг сонгож түүгээр амьдрч яваа юу? Тэгээг үргэн бодсноор хүн нэг явдаг шүү дээ. Яг үнээрээ ярьчихад бас жоохон хэцүүдүүл асуулт байна. Гэхдээ үнээ ярих л ёстойгоос хойш. Ер нь бол би яг хамгийн их мөрөөдөж хүсэж одоо тэнгэр харж, уулын орой харж мөрөөдөж гэсэн тэр мэрэгчлэл үл эзэмшиж чадаагүй. Гэхдээ одоо яг үдээ зэрэгтэй ингэж явж байгаа энэ амьдралын мэрэгчлэлтэй бас харамсдаг. Би ямар мэрэгчлэлтэй болохыг хүсдэг байсан бэ? Би түрүүн хүүхд насны дурсамж тэр халтэрлээ тэр хүүхдүүд чих ориглон тэр хүүхдүүд үеийнхэн дундаас бол би үл ер нь их жоохон тийм романтик талих байсан юм уу нэг тийм арай гэгэлгэн нөгөө тийм дээвэрн тий. Тэг аав минь бүр багаас эхлээд намайг юм зөгнөлт уран хамгийн анхны унсан зохиол бол Каллисто гариг гэдэг нэг орман байсан юм. Тэр нэг харь гаригийн тухай. Тэгэл тэр үл ерөөсөө миний бүх эд эс рүү нэвтцсэн. Тэгээ бодит байдлаас ингээ газар өөрөө ч романтик болоход тэр зохиол нөлөөлсөн юм яасан. Тэгэл юмыг ер нь дандаа л юм дээвэр гэглэхнэр амьдралд хөрсөндэй хөрс холуур боддог тийм хөөхтэйсэн. Тэгэл явж байгаа л яг тэр ер нь л гариг одд ертөнцийг их сонирхдог. Тэгэл тэр чиглэл рүүгээ тэрнтэй ойрхон байханд бол нисгэгч болох мөрөөдөлтэй. Тэгээ нисгэгч маань сүлдээ ингээл 10 нас нэг өөр 15 насг болгонгууд хурдтай болоод эхэлнэ. Тэгээ байлдааны сөнөөгч онгоцны нисгэгч болохыг мөрөөдсөн. Зүтгэсэн тэгээд хүний зурцсан зураг гэж байдаг байх. Зарим хүмүүс бол сайн зүтгээд одоо яадгийн зорилгоосоо боцохгүй л амьдрал чамайг шагнадаг гэдэг. Надаг бол тийм юм болоогүй тэгээд нисгэж бол чадаагүй. Аха. Та нэг хэсэг бол ялцчгүй Монголын кино урлагт тод мөрөө үлдээж явсан. Таны анхны одоо уран бүтээл, анхны уран бүтээл гэх юм эсвэл анхны хүмүүс илүү их танигдсан тэр дүр бол дандингой найруулсан бид мартахгүй гэдэг киноны дүр шүү дээ. Тэгэхээр та энэ дүрийнхээ тухай бас тухайн нөгөө цаг үе одоо бас олон жил өнгөрсөн мэн те тухайн цаг үеийнхэн тухай дурсаж та бас хүүхэд залуу одоо залуу сандан гэдэг штеп тийм л эсэн штеп. Тий. Би энэ хүний нэрийг сонсголоор ахт нь их маш их юм бодогдтий. Одоо намайг тэр одд ертөнцид нисчих хүслээс болоод байлдааны тэр хурдан хөлөг бариад нисэх хүслээс салахсан юм бол одоо дамдын мөгч маань. Намайг урлагийн ертөнцид нисэх тийм зам хаалгуудыг нээж гисэн ач баянтай Монгол улсын урлагийн гавья зүтгэлтэн нэрд найруулгач дамдын гэж юм бол яалчгүй миний амьдралын маш агуу том эргэлтээсэн ач баянтай бурхан шиг юм. Аа ингээд анх 1985 онд би зэргийн хүн болсон байсан. Тэгээд энэ бид мартахгүй кино тэр туужиг бол тэр үеийн Монгол улсын бүх сургуулиудад бол Аюш Баатарын тууж, Аюш туужиг бүгд уншдаг бол заардан бүгдээрээ мэддэг болсон байсан. Тэгээд энэ Монгол улсынхаа Баатар Өрөнгөн Баатарын дүр тоглох үзе яг бол бурхан надад бол харамгүй хүчтэй харилсан. Дангын багшийн буйнаар ингээд миний анхны тоглосон дүр бол тэр Аюш Баатар
Монгол улсынхаа Баатар Аюушин төрөө бүтээсэн. Тэр үед ямар юмных нь чадвар, мэдлэг, дуршлаг байгаа. Тэр тэндээс л өрөм уран бүтээлийн мань гараа эхэлчээд яг бол завсар нь нийгмийн шилжилт, мэлжилтийн байдлаас болоод завсарсан боловч одоо тэгэл тэр чигээрэл явж байгаа гэж ойлгож байгаа. Би өөрийгөө арих болоогүй байна, хүч сулрах болоогүй байна гэж ойлгож байна. Залуучуудтайгаа хөл нийлүүлэх эрмэлзэлтэй байна, нийлүүлж эхэлж байгаа, чадах гэж зүтгэж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ ер нь хэлдэг шүү дээ, нурлагийн хүн ялангуяа жүжигчүүнд бол тэтгэврийн нас гэж байхгүй. Манай алдарт ардын жүжигч очир утгаа хүртэл бурхан болохынхоо өмнөхөн хүртэл уран бүтээлээ хийлцэл ганд муур байж гэсэн ингээл хөдөлж ярьж чадчихвал ажилла хийж идэг ийм их уртнаас амьдралын туршид их хэвээр мэрэгчлийн ажил юм бол гэж ойлгож байна. Тий. Аа тэгээд сүулт бол таныг яг одоо бидний үеийнхэн гэдэг юм уу да тийм ээ залуучууд маань таныг илүү шин цагийн кинонуудаас бас гарах болсон. Одоо жишээлбэл Учрал киноны аавын дүрд та тоглодог тий. Тэгэл ингээл үе чи ийм жүжигч ах байдаг үл өө ямар гоё ах вэ гэл ингээл залуучууд тгийж их ярьж исэн л да тухайн үед. Өө ийм жүжигч байдаг юм байл гэж тэгэл та дараа нь дахиад өөр кинонуудад ингээл тоглоол тий. Ихэвчлэн одоо танд аавын дүр, сайн эцгийн дүр оногдож шиг байна. А өмнө нь олол ирэлхэг баатрын дүр оногддөг байсан бол одоо нөгөө нэг насныхаа хувьд ч тэр үзэж туусныхаа хувьд ч тэр нэг сайхан ухаарлах харьсан аавын дүрд таах тоолдог болж. Тийм л дээ. Энэ үл яг гэж хэлэх одоо амьдралын програм гэдэг юм уу? Хөгжмийн өлгөөтэй юм уу? Алхын чинь юм байснаас эхлээд өтлийн матис өгөн эмгэн болтлоо амьдрдэг нь энэ бол хүний юм уу? Саний асуудал шин байгалийн програм юм чинь. Тэгээ энэ хоорондоо бол яг завсар нь завсарлцснаас болоод жүжигчний өөр надад бол хоёр хүн болж явчихад байгаа. Таны сайн ярьдаг шиг одоо ингээд учирлаас эхэлж мэддэг залуучууд бол маш их болцсон. Тэгэд наад хэлсний чинь би өөр амьдрал дээрээ сонсчихсан. Хаанаас ийм ахмад жүжигч гівгэд гараад ирвэ гэд. Тэг чи нөгөө залуучууд яг олон жилийн өмнө тоглосон учраас урдны бүтээлүүдийг үзээгүй байт юм уу? Үзсэн ч гэсэн намайг гэж мэдэхгүй. Тэр үедээ би залуугаараа тоглож байсан юм чинь ийм нэг том андуур л биш яддаг. Таша ойлголт надад их гой санагддгий. Базар хэрэгцээ гэж хоёр хүн яваад байгаа шүү гэсэн ойлголттой. Тэгээ би завсарлж байгаа дэрсний үед бол анх удаа учрал кинон тоглосон. А энэ бол миний шинүүд цагийн эхлэл босгоод бид мартахгүй аюуш тоглосон шиг учрал киноны аа бол миний дараачийн шинэ үеийн хоёр дахь үеийн шинэ алхам боллоо гэж ойлгож байгаа. Тэгээд энэ кинод баярлж явах хэрэгтэй болсон. Тэгээ би нэрт хөгжмийн зохиолч Балахчавыг хөө Чингүн Чингүний кино шүү дээ. Чингүү маань намайг энэ кинонд авсан. А энэ кинонд минь одоо хөтлөж оруулсан юм байна. Манай отхонд огсож үүсгэсэн. Тогсоо маань ингэж энэ кинонд кастинг найруулагчаар явж ирсэн хавьд ингээд тэр хоёртой би баярлж авдгийн шинэ үеийн хоёр дахь үеийн алхмын хийхэд ийм тусалж дэмжиж. Тэгээ би Чингүний кинонд драмын дүр тоглосноос хойш завсарлагаасаа өмнө би 20 гаруй кинонд тоглосон байсан. Тэгээ завсарлж ирчээд одоо 30 гараа явж байна. Их баг нэлсэн энэ уран бүтээлд. Тэгэхээр л би өөрийгөө болж ийн л гэж ойлгож байгаа. Тэгэд эцээ үүсгэжл чүүдгэлтэй. Завсарласан гэ та яриад байгаа. Яг тэр завсрын үед хідээс хідэн оны хооронд байв. Тэр хугацаанд та яг юу хийсэн бэ? Яагаад энэ уран бүтээлээ? А тэр нууц нууц. Уцчихв. Нууц яг тоглосон. Тэр 1997 онд гэр бүлийн хамт Солонгос руу яваад. Тэгээ 2013 он гэдэг. Нөгөө их давлгаагаар явсан байх шүү дээ, тийм. Ингээ давлгаагаар гөөс тавд яваад гэсэн. Тэгээд 13 онд эргэж ирсэн. Тэгээ 13 онд ирээд 14 онд чинь тэр учрал кинон тоглож эхэлсэн. Яг нь тэр орондоо солонгосчууд, солонгостэй байдаг монголчууд юу хийдгөө тэр болгоныг л хийж явсан. Одоо тэгээ уран бүтээлдээ явж байна. Аха. Аюуш Баатарын дүр бол бодит хүний дүр. Бодит хүний дүрийг бүтээхэд таны ялангуяа нөгөө анхны дүр байсан учраас залуу хүн зоригтой ч гэсэн бас нэг имиг зүйл байдаг шүү дээ. Чи бодит хүн учраас яах вэ хүү гэл олон зүйл таны дотор эргэлдчихсэн байх л та. Гүй. Гүй юу? Залуу хүний чинь нэг ганц залуу хүмээр налаа ээлж гэж бодсон. Ганц нэг онцлог ба шүү дээ. Юм бодохгүй зоригтой байдаг. Залуу ирч хүчтэй зоригтой байдаг. Тэр л бизнес имиж. За яг жоохон яач хул гэж сүрдсэн юмнууд мэдээж урлагийн том улсуудтай уулзна. Тэгээд мэдгүй орчиндөө орж ирнэ. Тэгээд имиэх юм байснаас бол залуу хүний чинь гол онцлог нь тэр зоригтой. Би одоо нэг юм бодогдоод тийм. Ингээд бүгдээрээ тасраад ингээд хуваагдмааргүй байна. Залуучууд та нар зоригөл ахмадууд биднес чинь засаж өгье. Тэгэх юм бол төгс төгөл төр болчихно.
Тэгвэл ахмад нь хэрэггүй гэдэг юм уу? Биднес наан залуучууд юм мэдгүй гэдэг ингээд байх юм бол тэгэл одоо нэг хагарсан байдал үүсчих болвол гэж боддог байхгүй. Тэгээ би өөрөө хичээж байгаа залуучуудаа нэгдий хүчээ нэгтгээ. Алхаагаа нийлүүлээ. Амьсгалт бол жоох үүрчгүй юу та. Гэр бүлийнхээ тухай та яриач. Гэр бүлийн үн бас жүжигч гэсэн үү? Аа манай гэр бүлийн скватрийн сарангэл гээд жүжигч юм байна. Жүжигч хүн Харьков дурлын жүжигчнэр төгсөж ирсэн. Аа төгсөж ирснийхаа дараа бол хөх залуучуудын театр гэж байхад тэнд жүжигч юм байсан. Аа одоо бол City их сургуульд тайзны ярианы багш хийж байгаа бас жүжигч юм нилээдэн уран бүтээл хийчихсэн. Аха. Ямар ямар кинонд тоглосон бэ та хэрэв манай бас жүжигчэд манай одоо үзэгчэд бас ингэ санах гал бодож байгаа хэлтэ цайз ямар их читэг лээ гэл одоо нөм тархиа ухаж байгаа ш тэгэхээр ямар ямар кино тоглосон юм болов? За зүрх цогсохгүй гээд тухай үедээ социализм үед хэрэгжсэн төлс ирчмүүдний цахилгаан станцын тухай. Аха. Кинон дээр одоо энэ бүрэн сүрэнгийн ихнэр бол тогложсэн. За Монголын анхны олон анги сериал болох Эцэнгүй айл кинон дээр тоглож исэн. Тэг. Тэгээ сүүлийн үед бас ганц нэг уран бүтээлд оролцож байгаа. Тэгээ зарим нэг уран бүтээл нь олон нийтийн хүртэл болж чадахгүй нэг иймэрхүү нэг ховорхон тийм тохиолдол гараад байна. Би ч гэсэн одоо нэг 2 жилийн өмнө хийсэн нэг бас гайгүй бүтээл болох Дархан Баяр, Дархан Бат гэж хоёр найруулагчийн бүтээсэн багш гээд хин ч гэсэн хинтэйгээ очоод үзээ суугаа сонсоход ичих юм байхгүй, сонсоод ичих юм байхгүй, хараач ичих юм байхгүй юм нэг энгийн сайхан Монгол кино одоо ингээд олонний хүртэл болж чадахгүй л яваад. Удахгүй болох байхаа, удахгүй болох байх гэдэгт итгэлтэй. Би бас сонссон. Тэгээд танд уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Одоо нөгөө нэг оройхон гараад ширүүхэн дайрна гэдэг шиг нэг хэсэг үнэхээр одоо Монголын кино урлагийг өнгөлж явжгаад жохоо нөгөө завсарда тэгээ одоо та буцаад л ороод ирчихсэн таныг нэрэн хүмүүс хөөх юм жижиг байдаг лөө гэж яагаад одоо бол бүр мэддэг болчихсон байгаад энэ залуу үе юм байна тийм мэддэг болчиход шүү дээ. Тэгэхээр та цаашаа бас нөгөө өөрөө хийсэнчлэн ярддаг хөдөлдөг байгаа цагт бол энэ мэрэгжил хийцээч хучрахгүй хийцээч үн зин алдахгүй гэсэн таяг төр хэлсэн аманда одоо сайхан тийм кинонд тоглоорой уран бүтээл дээр ажиллаарай гэж хэлмээрээ. За баярлалаа. Яг энэ үгтэй чи холбогдуулаад би үзэгч олон түмэнд нэг юм хэлье. Базар архичаа гэдэг би өөрөө хуучрахгүй, гундахгүй, гоцрохдохгүй байхын тулд уран бүтээл жүжигчүүний хувьд бол амьдрч зүтгэж яваа. Тэрний баталгаа болоод одоо тун удахгүй энэ намаар үзэгчд маань нөгөө тасс урсан сайн аав Баатар улсын баатараас 180 градус илүү эсрэг дүрээр үзэгч олон түмэнтэйгээ уулзах гэж юм яаж чадсан юм уу чадаагүй юм уу болсон юм уу болов уу гүм үү гэдэг маань үзэгч олон түмэн мэднэ. Энэ юу гэхээр Лавга гэж шин залуу найруулагчийн найруулж Хас Медиа Entertainment, D Star Entertainment, Фонтанка Production-ы хамтран юм бүтээл нэхүүл гэж экшн детектив уран сайхны кинодын авраас эхэлчихээ одоо ингээд олон түмний хүртэл болоход бэлэн болчиход байна. Тэрэн дээр жүжигчин базар архицаа гэдэг хизээч бүтээж байгаагүй эсрэг 180 эсрэг муу гэж яг үүтэй эсрэг талын баатарын дүрийг бүтээсэн байгаа. Их тэнд их нууцлаг бас ганц нэг юмнууд байгаа. Тэгээ ингээд ямар ч гэсэн хийцэн нэгэнт хийцэн чинь их зоригтой байна. Одоо ингээд үүсгэж олон түмэндэл шүүлэх үлдчихэд байна да. За тэгвэл нэхүүл уран сайхны киногоор нас эргээд бүгдээрээ уулзцай баярлалаа танд амжилт хүсье. За танай телевизээ хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Эх орны өглөө хөтөлбөрийн ерөнхий ивент тэтгэгч Капитан Банк.